Today I want to update the world. Приветствую всех граждан нашей великой Родины. 坚持落实发展议程。 Гол асуудал нь геополитик болцоод байгааг анзаарахгүй байж болохгүй байна. За Америкийн нэгдсэн улсын Конгрессийн доод танхимын дарга өөрийн биеэр Америкийн зэвсэг түвшний жанжин штабын дарга руу залгаж, ерөнхийлөгчийг цөмийн зэвсэг хэрэглэж, дайныг эхлүүлэхгүй байх бүхий л арга хэмжээг авахыг уриалсан түүх өмнө хизээч Америкийн нэгдсэн улсын түүхэнд тохиолдож байгаагүй. За Америкийн Батлан хамгаалахын сайд нь улс төрийн албан тушаал бөгөөд харин Америкийн зэвсэг түвшний жанжин штабын дарга нь Батлан хамгаалахын бүхий л ажлыг удирдах зохион байгуулж байдаг онцгой эрх бүхий албан тушаал. За энэ парламентын доод танхимын дарга Нэнси Пелоси генерал руу өөрөө залгаж Трампыг цөмийн зэвсгээс хол байлгахыг хэлсэн хэрэг. За генерал юу гэж хариулсныг хинч мэдэхгүй юм байгаа. За яс цусны цэргийн албан хаагч түүний хувьд бүх цэргийн ерөнхий командлагч бөгөөд ерөнхийлөгчийн үгийг үг дуугүй биелүүлэх ёстойг магтсандаа ортол мэдж байгаа. За яг одоо Дональд Трамп ерөнхий командлагч буюу ерөнхийлөгч хэвээр байгаа. За Нэнси Пелоси нэгдүгээр Батлан хамгаалахын салбар нь улс төрөөс хол байх. За хоёрдугаарт ерөнхийлөгчийн хууль бус үүргийг биелүүлэхгүй байх гэсэн хоёр нөхцөл тавьсан байгаа. За цөмийн зэвсэг хэрэглэхийг зэвсэг түвшний ерөнхий командлагч буюу ерөнхийлөгч өгдөгч зэвсэг түвшний жанжин штабын даргын тушаалгүй бол цөмийн зэвсэг хэрэглэж чадахгүй. За үнэхээр Америкийн нэгдсэн улсын ачсан намын удирдлага Трампын урьдчилан таашгүй үйлдэлээс айж байгаагаас ингэх болсон уу эсвэл Трампын улс төрийн карьерт цэг тавих гэж ингэв үү? За миний хар бол хоёр дахь нь гэж бодож байгаа. За учир нь ерөнхийлөгчийг одоо дэмжигчид Капитолыг дайрсны дараагаар Трампыг ерөнхийлөгчөөс нь огцруулах талаар илүү хурц яригдж эхэлсэн. За огцруулах хоёр арга байгаа. Нэг нь Америкийн нэгдсэн улсын үндсэн хуулийн 25 дугаар заалтыг үндэслэн, за хоёрдугаарт импичментээр. За импичмент гэдэг нь ерөнхийлөгчийг одоо хүнд болон хөнгөн гэмт хэрэг хийсэн, эрх мэдлээ хэтрүүлэн ашигласан хэрэгт хариуцлага тооцож огцруулахыг хэлж байгаа юм аа. За энэхүү Америкийн нэгдсэн улсад сүүлийн 7 хоногт өрнөж буй улс төрийн халуун сэдвийг одоо Жо улс төрийн нэвтрүүлгийнхаа энэ дугаараар Батбаяр биний би та бүхэндээ тайлбарлахыг хичээх болно. За Америкийн нэгдсэн улсын үндсэн хуулийн 25 дугаар заалт гэдгийг Америкийн Холливуудын кино сонирхогчид сайн мэдэх байхаа. За жүжигчин Харрисон Форд тоглосон ерөнхийлөгчийн онгоцыг террористууд эслэн авч ерөнхийлөгчийг барьцаалан авдаг кинонд яг энэхүү яриад байгаа 25 дугаар заалтын талаар гардаг. За энэхүү кинонд ерөнхийлөгчийг ажил үүргөө биелүүлэх боломжгүй боллоо гэж үзэн ерөнхийлөгчийн ажлыг дээд ерөнхийлөгчид олгож байгааг харуулдаг бөгөөд холбогдох эрх бүхий хүмүүс маш яаралтай уралдан шийдвэрлэж улмаар Конгресс баталж байгааг харуулдаг лээ. За үндсэн хуулийн 25 дугаар заалтыг хууль тогтоох дэд болон доод танхим удтал хэлэлцэж байж 1965 онд батлан үндсэн хуульд нэмэлт өөрчлөлт болгон оруулсан бөгөөд 1967 оноос эхлэн хэрэгжилж эхэлсэн. За энэхүү нэмэлт өөрчлөлтийн 25 дугаар заалт нь ерөнхийлөгчийн ажил үүргийг дээд ерөнхийлөгч шилжүүлэх процедурыг зааж өгсөн бөгөөд ерөнхийлөгч нас барах, өвдөх, өвчтний улмаас ажиллах боломжгүй нөхцөл байдалд орох үед хэрэглэхээр тусгаж өгсөн. За анхны энэ тохиолдол тэртех 1841 онд болсон байдаг. За ерөнхийлөгч Харрисон өвчтний улмаас нас барснаар дэд ерөнхийлөгч Джон Тейлор ажлыг нь авсан. За тухайн үед 25 дугаар заалт гэж байгаагүй тул ерөнхийлөгчийн ажлыг авч байгаа хүн нь жинхэнэ ерөнхийлөгч болж байгаа юм уу? Эсвэл ерөнхийлөгчийн орлон гүйцэтгэгч гэх албан тушаалтан болж байгаа юм уу гэх мэтчлэн их ойлгомжгүй асуудлууд гардаг байсан. За мөн 1963 онд Америкийн нэгдсэн улсын 35 дугаар ерөнхийлөгч Кеннедиг Даллас хотноо буудан хороож улмаар нас барсан одоо ерөнхийлөгчийн цогцыг тээвэрлэн явсан онгоцонд дэд ерөнхийлөгч Линдон Джонсон тангараг өргөн ерөнхийлөгч болж байсан түүх байдаг. За энэ тухай бас кино байдгийг та бүхэн бас үзсэн байхаа. За энд энэхүү 25 дугаар заалтыг үндсэн хуульд оруулж өгөх нь зүйтэй гэж үзэн хэлэлцэн баталсан хэрэг. За энэхүү 25 дугаар заалт мөн дэд ерөнхийлөгчийг хэрхэн солих талаар бас оруулж өгсөн байдаг. За ийм түүхч бас Америкийн нэгдсэн улсын түүхэнд байдаг. За Ричард Никсон ерөнхийлөгчийн үед дэд ерөнхийлөгчөөр ажиллаж байсан Спиро Агнио гэмт хэрэгт холбогдсон гэсэн үндслээр ажлаа хүлээлгэн өгөхөөр болж ерөнхийлөгч Никсон дэд ерөнхийлөгчөөр тухайн үеийн парламентын гишүүн Жеральд Фордыг сонгосон байдаг. За төд удалгүй Никсон өөрийн хүсэлтөөр ажиллаа дэд ерөнхийлөгчтэй өгөхөөр болж Жеральд Форд ерөнхийлөгч болж байсан төвхтэй. За Никсны хэргийн талаар та бүхэн сайн мэдэх байх. За 25 дугаар заалтад ямар нөхцөлд ерөнхийлөгчийг солих талаар бүр тодорхой зааж өгсөн байдаг. За зөвхөн нас барсан эсвэл өвчтөе үед гэсэн байхаа. За ерөнхийлөгч ажил хийх боломжгүй болсон талаар өөрийн биеэр бичсэн өргөдөл эсвэл түүний баг буюу дэд ерөнхийлөгч болон засгийн газрын гишүүдийн гарын үсэг зурсан албан хүсэлтийг Конгресс хэлэлцэн авч үзэх ёстой.
За ийм нөхцөлд ерөнхийлөгчийн ойр дотны хүмүүс буюу хамтран зүтгэгчид нь Трампыг өвчтөө гэж хэлэхгүй нь ойлгомжтой байхаа. За яагаад гэвэл зөвхөн өвчтөө гэх үндслээр 25 дугаар заалтыг Трампд хэрэглэж болно. За иймд энэ аргыг Трампд хэрэглэж үнэхээр юм болохооргүй байгаа. За дээд ерөнхийлөгч Пенс ч гэсэн өөрөө 25 дугаар заалтыг дэмжихгүй гэсэн байгаа. За өнөөдөр 5 гариг буюу Америк нэгдсэн улсын Конгрессын доод танхим ерөнхийлөгч Дональд Трампыг эргүүлэн татах импичментийн санал хураалт явуулах гэж байгаа. За Конгрессын доод танхимын дийлэнх нь ажилтсан намын гишүүд байгаа тул энэхүү санал хураалтын дүн ойлгомжтой юм аа. За Америк нэгдсэн улсад анх импичментийг 1868 онд хэрэглэж үтсэн байдаг бөгөөд тухайн үед Андрю Джонсон ерөнхийлөгчийг албан тушаалаа уруулан ашиглаж батлан хамгаалахын сайдаа хууль бусаар огцруулсан гэж үзэн түүний хугацаанаас өмнө ажлаас нь чөлөөлөх шахсан. За тэрээр мөн адил ерөнхийлөгч Абрахам Линкольныг одоо буудан хороосын дараа шууд ерөнхийлөгч болж байсан түүхтэй. За талигаач Линкольн ерөнхийлөгчийн хамгийн дотны найзыг одоо батлан хамгаалахын сайдын суудлаас нь буулгаж өөрийн хөнөө тавих санаатай байсан юм. За Сенатын гишүүдийн дийлэнх нь огцруулсан батлан хамгаалахын сайдаа эргүүлэн тавихыг одоо шаардсан боловч ерөнхийлөгч Джонсон хүлээн авахгүй байсан тул Конгресс ерөнхийлөгчийн эсрэг импичмент зарлаж хэлцүүлэх эхлүүлсэн байдаг. За гэхдээ эхлүүлсэн ажлаа дуусгаагүй. Учир нь хэрвээ ерөнхийлөгчийг огцруулчих юм бол түүний дэд ерөнхийлөгч нь ерөнхийлөгч болох байсан. Харин дэд ерөнхийлөгч нь өмнө нь Конгрессийн гишүүн байсан бөгөөд бусад Конгрессийн гишүүд түүнийг үзэн яддаг байсан тусвалж ерөнхийлөгч Джонсон албан тушаалд нь үлдээсэн байдаг. За Америк нэгдсэн улсын төвхөнд 2 дахь удаага импичментийг Ричард Никсон хэрэгэлсэн байдаг. За тэрээр Конгрессийн дэд танхимын санал хураалтыг одоо хүлээлгүй гэсэн байдаг. За хэрэг явдлыг сануулах юм бол яг сонгуулийн өмнөхөн одоо өрсөлдөгч намынхаа төв байранд гадны хүмүүсийг хөлслөн чагнах төхөөрөмж суулгаж байгаа баригдсан юм. За түүний энэхүү гаргасан шийдвэр болон үйлдэлийг одоо болтол тайлбарлаж хинж чаддаггүй. За учир нь тухайн үеийн олон нийтийн санал асуулгаар Никсон хамгийн өндөр рейтингтэй байсан бөгөөд 2 дахь удаага ерөнхийлөгч болох нь одоо баргаж баталгаатай байсан. За сонсох төхөөрөмж суулгаж байсан нөхдүүдийг үйлдэл дээр нь цагдаа нар одоо байрснаар энэ хэрэг эхэлсэн бөгөөд олонний анхааралд өртгөөргүй чимээгүй өнгөрч болохоор л байсан. За гэвч тухайн үеийн цагаан ордны тамгын газрын дарга FPR буюу холбооны мөрдөх товчоо руу залгаж наад одоо баригдсан хүмүүсээ суллаж явуул гэж шаардсанаар энэхүү хэрэг эхэлсэн гэж хэлж болно. За харилцуур дээр байсан хүн энэ боломжгүй зүйл гэтэл тамгын газрын дарга чамтай хэн ярьж байгааг чи мэдж байгаа юу? Чи ажилгүй болохыг хүсээ юу? Ер нь ерөнхийлөгч үүнийг зүгээр өнгөрөөхгүй гэж хэлэгнээд уцаад харьсан байдаг. За энэ болсон ярианы талаар холбооны мөрдөх товчооны хүн өөрийн даргадаа одоо хэлэхэд дарга нь хэн ажилгүй болохыг харъя л да гэж хоорондоо инээлтсэн гэлцдэг. За үнэхээр тэд ажилтаагаа үлдсэн бөгөөд харин нөгөө тамгын газрын дарга ажилгүй болсон төдийгүй шоронд орсон байдаг. За энэхүү хүн дарамтлсан гэх хэргийг мөрдөх явцад сонсох төхөөрөмж арчсан намын байранд одоо байршуулж байсан явдлын талаар хэвлэлийнх нь баг сах мэдээлэл ирж олон нийтэд ил болсон түүхтэй. За энэхүү мэдээллийг холбооны мөрдөх товчооны дэд дарга нь өөрөө Вашингтон Пост сонины 2 сэтгүүлчд өгдөг байсан нь хязээ хойно ил болсон байдаг. За ер нь ерөнхийлөгч Никсон хүний яриаг нууцаар бичих сонсох дуртай нэгэн байсан. Энэ хязээ хойно өөрт нь том асуудал бий болгоно гэж яаж мэдвүлээ. За тэрээр энэ үйл явдал болохоос өмнө өөрийн ажлын өрөөндөө бас сонсох бичих төхөөрөмж суурьшуулж байсан бөгөөд зорилго нь дараа нь өөрийн тухай одоо мемуар ном бичихэд хэрэгтэй гэж бодсон гэдэг. За учир нь тэрхүү төхөөрөмж нь Никсны өрөөнд хэн нэгэн хүн юм ярьж эхлэх юм бол өөрөө бичиж эхэлдэг байсан төхөөрөмж юм. За цаанаа тусгай файл болгон хадгалдаг байсан. За арчсан намын байранд сонсох төхөөрөмж хэрхэн яаж ямар хүмүүсээр тавиулах талаар ярьж байсан одоо Никсон болон түүний туслахын бүх яриа бичигдэн үлдсэн байдаг. За энэ яриаг хийж байхдаа Никсон бичлэг хийдэг төхөөрөмж ажиллаж байгааг мартсан гэгддэг. За энэхүү ярианы бичлэгийг ил болгох шүүхийн шийдвэрийг Никсон хүлээн зөвшөөрөхгүй гэсэн бөгөөд ерөнхийлөгчийн онцгой эрхийн дагуу олон нийтэд ил болгох боломжгүй гэсэн байдаг. За үүний дараа дэд шүүх буюу манайхаар одоо үндсэн хуулийн цэц бичлэгийг ил болгох шийдвэр гаргасан байдаг. За ингэж олон нийтэд Никсны хууль бус үйлдэлийн талаар гарцаагүй нотлох баримт дэлгэсэн байдаг. За ерөнхийлөгч Никсон өрсөлдөгч намынхаа байрлал хүмүүс хөлсөлж сонсох төхөөрөмж суурилуулахыг завдсан болон албан тушаалаа уруулан ашиглан холбооны мөрдөх товчооны мөрдөх үйл ажиллагаанд нөлөөлөхийг оролцсон гэсэн хэргээр Конгресс импичмент эхлүүлж доод танхимын гишүүд огцруулахыг дэмжиж Конгрессийн дэд танхим хэлцэх хэдхэн хоногийн өмнө Никсон өөрийн хүсэлтээр ажиллаа өгч түүний дэд ерөнхийлөгч Жеральд Форд ерөнхийлөгч болж байсан түүхтэй. За хэрвээ Конгрессийн дэд танхим асуудлыг хэлэлцсэн бол Никсон Америк нэгдсэн улсын түүхэнд хугацаанаас өмнө огцруулагдсан анхны ерөнхийлөгч болох байлаа. За түүний ажлыг авсан Жеральд Форд ерөнхийлөгч Никсонд өршөөл үзүүлж Никсны хэргийг хэрэгсэхгүй болгож шоронд явуулаагүй боловч түүний улс төрийн карьер үүгээр байхгүй болсон гашуун түүхтэй.
За ерөнхийлөгчийг бүрийн эрхийнх нь хугацаанаас нь огцруулах импичмент зарлуулсан дараагийн ерөнхийлөгч бол Билл Клинтон. За түүний асуудал Никсонтэй харьцуулах юм бол шал өөр асуудал байсан. За тэрээр хүүхнүүдийн зүрх сэтгэлд хүрдэг байсан төдийгүй тэдэнтэй ихээхэн зугааж цэнгдэг байсан гэлцдэг. За бүр Арканзас мужийн амбан захирагч байхдаа л хил ам тасардаггүй, хүүхнүүдтэй зугаас сэрэг нь шүүхээс тасардаггүй байсан гэлцдэг. За тэрээр өөрийн дотны найз нөхдүүдтэй хүртэл хэрвээ би цагаан ордонд очих юм бол энэ явдал дуусгар болно гэж хэлсэн байдаг. За гэвч эр хүнл эмчин яаж үгүй гэв. Тэрээр цагаан ордонд дадлага хийж байсан Моника Левинскийг их оюутан бүсгүйтэй харилцаатай болж учир ургуулсан байдаг. За хэсэг хугацааны дараа ерөнхийлөгч Клинтоны сонирхол буурч Моника Левинскийд анхаарал хандуулахаа болсон байдаг. За харин Моника Левинский өөрийн дотны найз бүсгүйтэй энэхүү харилцааны талаар ам нээж Клинтон анхаарал хандуулахаа болсон талаар гомдлсон байдаг. Харин найз бүсгүй энэхүү яриаг бичлэг хийсэн байсанд бол мөнгөөр хэвлэлийнхэнд өгч олон нийтийн анхааралд орж улмаар холбооны мөрдөх товчгоо шалгаж эхэлсэн. За ийм явдал босно уу гэсэн мөрдөх товчооны хүмүүсийн асуултанд ерөнхийлөгч хариулахдаа үгүй болж байгаагүй гэснээр энэхүү хэрэг эхэлсэн байдаг. За яагаад гэвэл ерөнхийлөгч худал ярьсан явдалтай холбоотой юм байгаа. За ерөнхийлөгч хүний хувьд хувийн амьдралд нь юу ч тохиолдож болох боловч ерөнхийлөгч хүн худал ярьж болохгүй. За ингэж Клинтоны импичментийн процесс эхэлсэн төгтөө. За Конгрессийн доод танхим энэхүү асуудлыг хэлцэж буруутай гэж үзэн асуудлыг дээд танхим руу илгээсэн боловч санал хураалтаар яг ижил хэмжээний санал авсанд бол Клинтоныг огцруулж чадаагүй. За ерөнхийлөгчийг огцруулахын тулд саналын 3/2 нь огцруулах гэсэн санал өгч байж огцруулдаг журамтай байна. За харин Дональд Трампын хувьд яг жилийн өмнө Конгрессийн доод танхим бас Трампын импичментийг хэлцэж байсан. За гол буруутгах байсан зүйл нь ерөнхийлөгч Дональд Трамп Украиний ерөнхийлөгч Зеленскийтэй уцаар ярьж байхдаа Жо Байдны хүүгийн хэргийг яаралтай нээж шийдвэрлэхийг шаардаж байсан. За учир нь шинээр сонгогдоод байгаа ерөнхийлөгчийн хүү нь Украинд байгалийн эрчим хүчний чиглэлийн бизнес эрхэлдэг байсан бөгөөд хэл хагуул авсан байх магадaltaй гэж үзэж байсан. За харин ачаас намын нөхдүүд Трампыг улс төрийн өрсөлдөгчөө буулгаж авч нэр хүндийг нь унгаах зорилгоор гадаад улсын ерөнхийлөгчийг дарамтлсан гэж үзэж байгаа. За Конгрессийн доод танхимын гишүүд ерөнхийлөгч Дональд Трампыг буруутай үйлдэл гаргасан гэж үзэн асуудлыг дээд танхим руу буюу Сенат руу оруулсан. За Конгрессийн доод танхимыг бодох юм бол Сенатын танхимын дийлэнх гишүүд нь бүгд найрамдах намын гишүүд тул Трампыг буулгаж авах санал дутсан байдаг. За ингээд Трамп цагаатсан байдаг. Ер нь импичментийн процесс их хүнд урт удаан хугацаанд үргэлжилдэг процесс байдаг. Жишээ нь Клинтоны импичментийн хугацаа 5 сар үргэлжилсэн бол Дональд Трампын процесс нь 1 сар 2-7 хоног 4 өдөр үргэлжилсэн байдаг. Харин одоо ерөнхийлөгч Трампын бүрийн эрхээ хугацаа дуусахад ердөө 7 хоног үлдээд байгаа. Иймд Трампыг дахин импичмент хийх хугацаа дэндүү бага, хэлцэх, маргаан үүсгэх хугацаа бараг байхгүй болоод байгаа. За ер нь бол шууд санал асуулга явуулж таарах байх. Гэхдээ энэ нь хэр хуульд нийцсэн юм болох юм бол доо. Олон түмэнд энэ таалагдах болов уу гэх асуудлууд гарч ирнэ. Хэрвээ Конгрессийн доод танхим огцруулах нь зөв гэд хэлцээд гараад ирэх юм бол Конгрессийн дээд танхимын шийдвэр гол үр гүйцэтгэн. За одоогоор Сенатын дийлэх гишүүд нь бүгд найрамдах намын гишүүд байгаа. Тэд өөрийн намын ерөнхийлөгчийн эсрэг санал өгөх болов уу? Ер нь 100 Сенатын гишүүний 3/2 нь буюу 75-аас дээш гишүүний огцруулах санал авч ийж ерөнхийлөгчийг огцруулна. За хэдий Трампын дэмжигчид Капитол руу дайрсан явдал 5 хүний амийг авч чадсан балбад үйлдэл боловч Трампыг дэмжигчид хаашаач алга болоогүй. Үзэл санаандаа хэвээрээ байгааг бүгд найрамдах намын нөхдүүд мэдэж байгаа. За энэ нь санал өгсөн иргэдийн бараг тал хувь буюу 47%. За мэдээж хэрэг Капитолыг дайрсан хэрэг олон хүний уур цаарыг хүргэсэн боловч мөн олон тооны хүн болж тех хэрэгтэй байсан гэж хэлж байгаа. За 4 жилийн өмнө Дональд Трамп мундаг итгэгч ч юм уу уран цэцэн ярьдаг оратор болсондоо гараад ирсэн юм огт биш юм байгаа. За тэрээр Америкийн хэцүү улсын цагаан иргэдийн санаа зовниж байдаг асуудлуудыг гаргаж ирж тавьсан нь олон дэмжигчтэй болох үндэс болж өгсөн байдаг. За тэдний үзэж байгаагаар цагаан иргэдийн хөс хөтөлмөрөөр бий болгож байгаа татварын мөнгийг ажил хийх дурггүй насаараа хөтөлмөрлөж үзээгүй иргэдэд тусламж тэтгэр болгон өгч байгааг дургуйслаа илэрхийлдэг. За мөн гаднаас ирсэн иргэд ажил хийхгүй хүүхд төрүүлж хүүхдийн тэтгэмжийн мөнгөөр амьдарч байгаа дургуйслаа илэрхийлдэг. За мөн инх тунх амьдрахын оронд цагаач иргэд маань гэмт хэргийг нэгсэж Америкийн хэцүү улсын газар нутаг дээр террорист халдлага хийх нь ихсэж байгааг бас эсэргүүцдэг. За гаднаас ирж байгаа иргэд бас хямд цалин хөлс авдаг учраас Америк иргэдийн ажлын байрыг булааж байгаад бас эсэргүүцлээ илэрхийлдэг. За Америкийн үйлдвэрлэл нь гадны улс орныг зорих болж ажлын байрны хомсдол бий болж байгаад эсэргүүцэж улс орноо бодох цаг нь болсон гэсэн иргэд олсорч байгаатай холбоотой байсан.
За Трамп чадах ятгаараа сонгуулийн амлалтаа биелүүлж сонгогч олондоо таалагдж байсан. За Арабын болон Африкийн хэд хэдэн орноос цагаач иргэд ирэхийг хориглож мөн цагаачдын хуулийг чангатгаж эхэлсэн байдаг. За мөн Мексикийн хил дагуу хан босгох ажлаа эхлүүлсэн байдаг. За хятадд гараад байсан компаниудаа эргүүлэн авчрах ажлыг эхлүүлсэн. За мөн Трампын дэлхийн дулаарлын эсрэг Парижийн гэрээ хэлцээрээс гарсан шалтгаан нь өөрийн орны нүүрсний компаниудын ажлын байрыг үлдээхийн тулд цалин хөлстэй байлгахын тулд ийм шийдвэр гаргасан байдаг. За учир нь Парисын гэрээ ёсоор Америкийн нүүрсний уур хаанууд зогсоход хүрээд байсан юм байгаа. За ковид өвчин гараагүй байсан бол Трамп дахин сонгогдох шанс нь үнэхээр их байсан. За учир нь ковид гараагүй байхад Америкийн эдийн засгийн хурдтай өсөлт үнэхээр өндөр байсан. За мөн Америкийн ойролт орнуудад явуулж буй бодлого еврей иргэдийн талархлыг хүлээж байсан. Еврей иргэдийн саналыг авсан. За мөн хятадтай хэлийн маргаантай байдаг улс орноос ирсэн иргэд Америкийн хэцүү улсаас хятадтай хийж буй худалдааны дайныг ихээхэн дэмжиж Трамп саналаа өгч байсан. За жишээ нь 2009 онд хятадууд Филиппиний нийслэлээс 350 км гаруй зайд байрших жижиг арлыг эзлэн авахд тухайн үеийн Америкийн ерөнхийлөгч Обама ямар ч үйлдэл хийгээгүйд Филиппин улс үнэхээр их дургуутлаа илэрхийлж ерөнхийлөгч Дутерте Америкийн ерөнхийлөгч Обамаг амьтантаа зөөрлөж хүртэл хилээд авсан байдаг. За учир нь Америкийн нэгдсэн улс Филиппин улсын бүрэн бүтэн байдлыг хамгаалах хоёр улсын хооронд хийсэн гэрээ хэлцэл биелэлээ олоогүйд дургуутлаа илэрхийлж байсан юм аа. За улмаар зүүн өмнөд Азийн улс орнууд Америкт итгэл сулгаж байсан бөгөөд Америкт амьдардаг тэдгээр улсын иргэд илүү Трампыг дэмжиж байсан. Гэвч Трамп ялагдсан. Трампын дэмжигчид үзэл бодлосоо ураагүй бөгөөд тэдний дэмжиж байсан ерөнхийлөгч гарч ирээгүй ихээхэн хямарч дахин тэдний хүсэн хүлээж байсан өөрчлөлтүүд хийгдэхгүй болсон ихээхэн уцаартай байгаа. За яагаад гэвэл тэдний талд байх ерөнхийлөгч байхгүй болсон. За мөн сая явуулсан Конгрессийн дээд танхимын гишүүдийн сонгуулиар ардчсан намд дийлэх суудлаа алдчихсан. За мөн Конгрессийн доод танхим угаасаа ардчсан намын дийлэх байсан. За ардчсан нам хөзрийн хэллэгээр бол full house-та болсон гэсэн үг юм байгаа. За ийм шинэ ерөнхийлөгч Байден хэрхэн улс орныхоо эв нийтлийг бэхжүүлж олон сая Трампын дэмжигчдэд таалагдах ямар бодлого явуулах бол гэдэг сонирн байна. За улс төрийн сонирхолтой 4 жил болох байхаа. За тийм ээ, Америкийн ерөнхийлөгч ямар хүн болохоос дэлхийн улс төрийн чиг хандлага хааш ямар чиглэлд явах нь тодорхой болдог. За манай Монгол улс ч гэсэн энэ жил ерөнхийлөгчөө сонгоно. Ерөнхийлөгч хэн болох нь гол биш. Харин хэн зөв бодлого явуулж улс орноо өөд авч явах нь чухал байхаа. За манай улсын зорилт бол эрчим хүч болон шатхууны хэрэглээгээ өөрсдөө хангадаг үйлдвэртэй болж гадны нөлөөллийг багасгах нь чухал юм байгаа. За үүгээр энэ дугаараа өндөрлөж байна. Дараагийн дугаараар бид амлсан ёсоор төрөх улсын улс төрийн бодлогын талаар бэлтгэх болно. Хэрвээ бидний бэлдсэн мэдээлэл таалагдсан бол лайк дарж сан сэтгэгдэл бичиж үлдээгээрэй. Мөн шеэр хийж олон хүнд хүртэхээ мартуузаа. За манай YouTube сувгийн захиалагч болж шинэ мэдээллээс хоцролгүй хамгийн түрүүнд үзэж байгаараа гэж та бүхэндээ бас хэлье. Иргэн дараагийн дугаараар уулзцгаая. Та бүхэнд эрч хүч байнга байх болтугай.